эрүүл мэндийн тэгш байдлын манлайлагчид төсөл үзүүлж байна. Баянхонгор аймгийн Баянлаг сум нь аймгийн төвөөс 235 км зайд оршдог. 5 багтай. Үүний 2 баг нь сумын төвөөс 150-аас 200 км аслагдсан. Тус сум нь 2020 оны 12 дугаар сарын байдлаар 3893 хүн амтайгаас 537 буюу 13.8% нь 0-5 насны хүүхэд эзэлж байна. Хүүхдийн эмчийн жилийн үзлэг 4856, гэрийн дуудлагаар 240 хүүхдэд тусламж үзүүлснээс 50-60 хүүхэд хүнд, 10-20 хүүхэд нь маш хүнд байдалтай эмнэлэгт хандаж байгаа нь эцэгийг асран хамгаалагч нар нь хүүхдэд илрэх аюултай шинжийг мэдэхгүй эмнэлгийн тусламжийг оройтож авч байна. Баянлаг сумын хувьд бол одоо 3900 орчим мөн амтай, за 5 багтай байгаа. Тэгээ сум орн нутгийн хувьд бол одоо 2019-20 оны үеүүдэд бол одоо ган давхардсан. За тэгээ ган зуудын байдлаас болж малчид бол одоо 20 онд бол за 8 аймгийн одоо 70 гаруй сумдад отор нүүдэл хийж, за 21 оны 6 сараас эхэлж бол одоо нутгийн орнд ойж 21 ондоо бол одоо зунчлах сайхан болоод одоо өвөл хүнтэй сайхан болж байна. Баянлаг сумын эрүүл мэндийн төвийн хэмжээнд 2021 онд бол эрүүл мэндийн тэгш байдлын манлайлагчд гэдэг төслийг одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж гисэн байгаа. За төслийн хүрээндэл бид нэр эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг одоо иргэдэд 0-5 насны хүүхдэд тамаан тийм ээ одоо жигд хүртээ эмчтэй хэнийг ч орхигдохгүйгээр тусламж үйлчлэгийг үргэлж чарчмыг баримталж ирсэн. За тусламж үйлчлэгийн явцд бол бид нэр одоо 300 хүүхдийн эцэг эхчүүдийг бол судалгаанд хамруулсан байдаг. Судалгаанд хамруулсдын одоо эрүүл мэндийн боловсролын төвшинг өнлөхөд бол эцэг асран хамгаалагч эцгийн одоо эрүүл мэндийн боловсролын мэдлэг, асран хамгаалагч эхийн мэдлэгээс бол одоо доогуур байгаа нь бол харагдсан. Хүүхдийн одоо нэг эрүүл мэндийн талаарх мэдлэг хаах тий, жимс эрчүүд хүүхдүүдийн мэдлэг хаах асуудал жоохон тоглолттой. Хөдөө орон нутагт ч ер нь эрүүл мэндийн боловсрол олж авах асуудал дээр жоохон тулгамд идэг штэ. Ер нь хөдөө орон нутагт байдаг ээжүүд одоо боловсролын төвшнгөөс хамаарат янз бүрийн мэдээлэл одоо эрүүл мэндийн талаарх мэдээлэл нь янз бүр байгаа л да. Тэгээд хамгийн гол нь хаанаас мэдээлэл авах вэ, хинтээ харьцах вэ гэдэг энэний төрөнд ихлээд мэддэг байх хэрэгтэй байгаа юм. Хоёрдугаарт хүүхдээ өрчлөн сэргийлэх байдлаар ерөөсөө тийм хүүхдэд анхаарал тавих байдал нөгөө хөдөөний орчноос хамаарат сул байдаг. Тэдэр нь бол ерөнхийдөө их бэрхшээл болчихдог. Энэ төсөл хэрэгжснээр манай сумд бага 0-5 настай малчин эхчүүдийн маань эрүүл мэндийн боловсрал дээшилж, 0-5 настай хүүхдүүд маань эмнэлгийн тусламжийг цаг алдалгүй авах, мөн одоо ээжүүдэд нь бас мөн эрүүл мэндийн боловсрал олгосноор жирэмслэлтэд төлөвлөх, өөрийнхөө биеийг бэлдэж агаад дараагийнхаа жирэмслэлтэнд төрөх, ингэснээр эрүүл ээжээс эрүүл хүүхэд төрнө гэсэн үр дүн хүлээж байгаа. За энэ төсөл нь бол одоо 7 сараас баянлаг сумдаар хэрэгжиж явж байгаа. Тэгэхээр манай сумын хувьд бол удирдлагуудын хувьд одоо энэ төсөлтэй бол одоо хамтарч ажиллаж байгаа. За энэ төслийн хувьд бол одоо баг багаас 10 өрхөд эрүүл мэндийн боловсролыг олгох одоо ийм чиглэлтэй байгаа. Энэ эрүүл мэндийн боловсролыг бол одоо багийн дарга нарт олох энэ зэрэгцээ. За баг багаас 10 өрхтөөр бол одоо ингэж явж энэ төсөл бас амжилттай явж байгаа. За сум орн нутгаас бол хамтарч одоо хөдөө отроор за бусад багуудаар бас явж одоо энэ төсөл дээр бол маш их ач холбогдол өгж ингэж ажиллаж байгаа. Олон нийтэд төшөглсөн хүүхдийн өвчний цогц менежмент 2017-оноос Баянхонгор аймагт хэрэгжиж эхэлсэн байгаа боловч тус суманд хэрэгжээгүй зэрэг нь эцэг эх асран хамгаалагчдад эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэн эмнэлгийн тусламж үйлчилгээг чанартай тэгш хүртээмжт үзүүлэх зайлшгүй шаардлага тулгарч байна. Гой сургалт байлээ. Энийг манай залуу ээжүүд суусан залуу ээжүүд хүүхдийг яаж асрах, яаж тэр суулгалт, тэгэл энэ хани ад том амьсгалын тоог яаж мэдэх тэр талаар бол бүгд суралцаж явсан байх гэж бодож байна. Тийм сургалт явагдсан ёстой, маш зүйтэй гоё сургалт байлээ. Энийг бүр цааш нь дэлгэрүүлж энэ аавууд, залуу аавууд энэ гэр бүл төлөлтийг сайн мэддэг баймаар байна. Залуу аавууд гэхгүй бүр цааш нь энэ өвөө эмээнэр хүртэл мэддэг баймаар байна. Одоо энэ үед бол ач зээгээ хараад өвөө эмээнэр гэрт байдаг тэр хүүхдийн байдлыг ажидаг, шинждэг, мэддэг
болов бүр зүгээр юм байна гэж бодсон. Би энэ сургалт нар маш их юм болсон. Одоо энийг цааш нь та нар хөгжүүлвэл тийм улсуудад сургалт явуулаач гэж миний зүгээс хүсэж байна. Хоёр бас 12 сартай бол хүүхдийн амьсгал тэд байна. Одоо хүүхдийн гэдэг нь харуулж бол ундчих хувьд нь амьсгалыг аваад тоолох. Тэгээд шингээ алдаж байвал бас хэд удаа алдаж байна. 14 хоногоос дээш алдвал өдөрт 3-аас дээш шингээ алдвал бас болохгүй гэдэг. Тэгээд хорсоолыг бас нэг тэгж найруулаа гэдгийг бас нэг заагаад өгчих. Үдэний болсон бас. За энэ сургалтаар бол одоо хүүхдийн зүрх уушгины хатгалгаа, цагаан хорхой, цус багдалт гэсэн одоо өвчнүүд үед ямар шинж тэмдэг илэрх үү? Түүний одоо эцэг эхчүүд шинж тэмдэг илэрсэн үед ямар арга хэмжээ авах уу? Ямар үед одоо эмчид хандах вэ гэсэн мэдлэг мэдээлэлээ баттатгаж авсан байгаа. Ийм сургалт дандаа явагч ивэл нээжүүд одоо хүүхдийн юм бол эмнэлэг рүү яриад гүйгээд байхгүй. За миний хүүхэд нэг ийм байдалтай байна. Өнөөдөр нэг юм байна. Ингэдгийг ажичхаар болохоор юм байна гэдгийг мэдж авцгаасаа бид нар. Нөгөө нийгмийн бодлогын ажилтны гол үүрэгч ер нь гэр бүлийн хүч эрхийлэл хүүхэд хамгаалах ажил яг гол үндсэн ажил нь байдаг байхгүй юу? Тэгээ бид нар болохоор яг энэ хамтарсан багийнхаа бас үйл ажиллагаанд бас энэ судалгааг ашиглаж байгаа. За одоо жишээлбэл хүүхдэд одоо нэг хоол тэжээлийн дутагдал гэж ярьдаг шүү дээ. Одоо тийм хүүхдэд бид нар нөгөө кейс нээж ажилладаг байхгүй юу? Жишээлбэл одоо яг энэ дээр бид нар баг болоод кейс нээж ажиллаж байна. Аа тэгээл одоо ерөнхийдөө нөгөө нэг гэр бүлийн хүч эрхилэлд өртсөн байх магадaltaа юу гэж ерөн гадна талаас нь ингээд нөгөө тандалтаар хардаг. Ерөнхийдөө судалгааг бол ийм өөрхөө үйл ажиллагаандаа бид нар бас ашиглаж байгаа. 0-аас 6 сартай хүүхдийг дан ихэнх сүгээр хооллох. Одоо тэр дундуур нь янз янзын тийм хоол тэжээл нэмэгдэл олохгүй байх гэдгийг бүсэн мэдэж авсан. Өшөө сайн мэдээлэлтэй өшөө олон иргэдэд. Өвөө нэр яагаад энэ сургалтанд сууж болохгүй гэж өвөө нэр бол суумаар байгаа байхгүй юу? Одоо ацээгээ хараад гоцорч байгаа өвөө энэ хөвгч ингээд байна амьсгал нийт байж байна. Эдээ суулгаад байна энэ хөвгч ингээлээ шүүгээд ээж аавын ажилласаа ирэхэд мэдээлэлтэй байж өвөл энэ хүүхэд цаашаа хүндрэх янз бүрийн эрсдэлд орохос бол хамгаалж чадна л гэж бодож байна. Эцэг эхчүүд маань сургалтанд их итгэвхтэй, мэрэлт, чармаалттай их сэтгэл өндөр суралцж байгаа. Тэгээд энэ сургалтыг цааш нь өвшөө ахиж хийх нь бидэнд хэрэгтэй юм байна гэдэг саналыг бол ирүүлсэн байгаа. Ханиалах төдийд л бид нар одоо эмнэлэг рүү барьж гүйж ирээд байдаг. Анхан шатанд амбал өөрснөө тэрийг одоо арга хэмжээг аваад дараагийн үе шатан дээр эмнэлэг дээр ирнэ гэсэн тийм ойлголтыг л хамгийн түрүүнд тас. Энэ төслийн хүрээнд бол нөгөө эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх гэдэг байгаа. Тэр бол нэгдүгээр хамгийн чухал. Хоёрдугаар хөдөө орон нутагт амьдарч байгаа ээжүүд хүүхдийнхээ орчныг хангах тал дээр маш тогтмог байдаг. Тэр талаас нь бас зөвлөгөө зөвлөмж өгөөсэй гэж би бас өөрийнхөө хувийн зүгээс боддог. Манай эрүүл мэндийн төвөөс ийм гар авлага хийсэн байна. Энэ нь бид бүхний амьдралд хэрэгтэй. Амьдралд нийцтэй уншиж судлахад ойлгомжтой ийм сайхан гар авлага болсон байна. За өнөөдрийн хөвд бол одоо бас манай их үеийн 4-р баг дээр за багийн иргэдийн нууц нийтийн хурал зарлагдаж за төсөл хэрэг санаачлагч хамт олон бас өнөөдөр ирж за тэмээний уралдаан зохион байгуулагдаж за энэ төслийн үр дүнгийн талаар ингэж ярилцж явж байна. Тэгээ бас манай өдөрлөгүүдийн зүгээс бол энэ төслийг одоо маш их одоо сайшаалтай хүлээж авч одоо хамтран ажиллаж байгаа. За багийн үрхүүдээр явхад бол одоо багийн эмчтэйгээ эрүүл мэндийн төвтэйгөө за багийн дарга нартайгаа маш одоо нягт одоо холбоотой харилцаа холбоотой ажилтнууд энэ төслийг бол маш их үр дүн өгж ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр цаашид энэ төслийн үр дүн одоо цаг хугацааны дараа бас харагдаж үр дүн гарах байхаа гэж бодож байгаа.